Мөн үү? Би Йоо. Яагаад уйлж вэ? За. Бэлэг үү? Гоё гого бэлэг өгнө. Баланы бэлэг үү? Чи юу амгаар вэ? Чи юу? Том морь. Хамгийн дүрсгүй нь юм бэ? Би дүрстэй. Өнөөдөр олон улсын эхнэрүүдийн баярын өдөр тохиож байна. Энэхүү өдрийг тохиолдуулаад Дорнод аймгийн Өхөөрдөм бяцхан гурван ихэр цулманг онцлон сурвалжиллаа. Дорнод аймгийн залуу гэр бүл Ууганхүү Отгонтуяа нар 2020 оны 11 сард гурван ихэр үрсээ өлгийдөн авч дорночууд бид баярлан угтаж ихэр цолмонгуудыг мялаа хаян өрнүүлж байсан билээ. Тэгвэл энэ жил гурван ихэр цолмон маань 5 нас хүрч Хэрлэн сумын 17 дугаар цэцэрлэгийн ахлах бүлэгт сурч хүмүүжиж байна. Та гурав чи ихэр юм уу? Ихэр биш юм уу? Ихэр биш. Хэдэн ихэр юм? Хоёр ихэр. Хоёр биш ээ, тоололтоо. Гараа, гараа бол. Ийм. Гурав тийм ээ? Харуулчих тийшээ нь харчих. Гурав гэж. Хаалус чамдаггүй. Алга газар золдоггүй. Айц ангаас золдоггүй. Хайсан Монгол ухаан. Чин гэдэг лээ. Чалан баялан. Цалман баяр. Нөгөө хоёр нь гэдэг. Чимгээ гэдэг. Аль нь чимгээ вэ? Энэ нь чимгээ. За нөгөөх нь. Гэлээ. За, аль нь хамгийн том нь? Нөгөө би. Чи хамгийн том ах юм уу? Тий. За, Үгүй ах нь биш. Ах нь биш юм уу? Тий, Чалан баялан. За хамгийн жоохон аль вэ? Энэ. Хамгийн бага. Тий. Хэдэн настай та гурав? Хоёр настай. Хоёр. Тий. Аа, дөрөв юм шүү. А? Хамгийн дуртай тоглоом нь юу вэ? Нөгөө морь унадаг. Морь унадаг тоглоом юм. Аав нь хэн гэдэг юм? Ууган баяр. Ууган баяр. Хөө. Ууган хөө. Ээж нь хэн гэдэг юм? Отгонтуяа. Отгон туяа. Аав ээждээ хайртай юу? Хайртай. Аав ээжтэйгээ хаашаа аялах? Нөгөө хоолойны газар. Балууны Баян бол мод ихтэй. Модны мод ага гоё. Эмээ нь юу хийдгийг баян бол да? Нөгөө хоол хийдэг. За та гурав юу өмссөн юм? Аа за хэн хийж өгсөн та гуравт дээр? Эмээ. Эмээ нь хийж өгсөн юм уу? Та гурав гэртээ хэн хэнтэйгээ амьдардаг юм? Мэдга. За. За өшөө. Ахтайгаа. Ахтайгаа амьдардаг юм. Ээж амгаа. За. За та гурвын хамгийн хөөрхөн нь юм бэ? Би. Хамгийн дүрсгүй нь юм бэ? Цаа. Цаа муу юу? Би дүрстэй. Дүрсгүй би биш. Аа за. Хамгийн Энэ дуулдаг юм бэ? Би. Аа яа. Хамгийн гоё бүжиглэдэг нь хэн бэ? Энэ. Аа тийм үү. Энэ хоёр. Хамгийн ажилсаг нь хэн бэ? Би. Би. Чи гэртээ юу хийдгийг? Нөгөө тоглоом тоглодог. Өөр. Хоол ид. Хоол хийдэг юм уу? Ямар мунд чи юу хийдгийг? Маягаа гадаг. Хаягаа угаадаг. Вау, ямар мунд Би хоол хийдэг. Аав ээж нөө юу гэдэг вэ? Хайртай шүү. Аав ээж нь гадаа гараад ханиагаад байгаа. Ханиалгаад байгаа. Аав нас гараад байгаа. Өө тийм үү? Ханиад хүрсэн юм уу? Тий. Ээж нь хоол хийгээд байгаа. Үгүй гоё будаатай хүү чүүл хийгээд. Мм тийм үү. Тий. Тэгээ болоо. Тэгээ болоо юу? Тий. За. Би тоглоом тоглолцоогоо. Аа. Ах нь тоглоом тоглолцоо. Ахтайгаа. За, аав ээждээ юу гэж хэлэх вэ? Отгонтуяа ууган хөө. Тэр хоёрт юу гэж хэлэх вэ? Ууган хүүгээ цалан баялан гэж хэлье. Ууган хүүгээ цалан чимэг. За, энэ Байлтасан. хайртай шүү юм. За, баярлалаа.